Засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюун Эрдэнэ, улсын дээд шүүхийн захиргааны танхимын шүүгч Батсуур, Сүхбаатар дүүргийн шүүхийн шүүгч Идэр нарыг шалгуулахаар авилтаа тэмцэх газарт хандлаа. Тус хоёр шүүгч нь Эрдэнэ дүүлдэрийн 49% холбоотой байх магадлалтай гэж үзэж байгаа тул хариуцлага тооцоолох хүсэлтээ ерөнхийлөгчд илгээжээ. Эрдэнэ дүүлдэрийн 49% худалдаа хөгжлийн мөнгөний хөрөнгө оруулалттай Mongolian Copper Corporation худалдаа авахдаа төрийн мөнгө оролцуулан амгийн компаниуд ашиглаж мөнгө угаах замаар хууль зөрчөө авсан гэж засгийн газар үздээ. Үүнээс үүдэн шүүхийн маргаан 2 жил гаруй үргэлжилж байгаа ч хамгийн сүүлд нийслэлийн прокурор дээр дахин 49% холбоотой асуудлыг хэрэгсэхгүй болгосон юм. Улсын хурал үндсэн хуулийн цэцүүртэл дүгнэлт гаргаж чад байгаа энэ асуудал шүүх прокурор дээр унаж байгаа нь 49% талын томилгооныхон ажиллаж байгааг хардлагыг дагуулж байгааг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга хэллээ. Тухайлбал Сүхбаатар дүүргийн шүүхийн шүүгч Идэр нь улсын хурлын гишүүн асан хувь төгөлдрийн хүү юм байна. Гишүүн асан хувь төгөлдөр нь өөрөө Эрдэнэт үйлдвэрт ажиллахаас гадна 49% худалдаа авсан хүмүүсийн томилгоогоор оцсон байна. Тиймээс түүний хүү Идэрийг шүүхийн эрхцөөн байдлын тухай хуулийг зөрсөн гэж үзжээ. Тийм учраас төрсөн эцэг гэдэг нь хамаарал бүхий этгээд мөн үмэн. За тэгээ тэр өдрөө бас их сонирхолтой зүйл болсон. Таслан цагийн хэмжээ авахцсны дараа шүүгч солигдсон. Болдотор гэж шүүгч байжгаад гинт хувь төгөлдрийн хүү Идэр гэдэг одоо шүүгч энэ зүйлийг хянаад тэгээд одоо үндсэндээ татгалцсан юм хариу өгсөн. Тэгэхээр энийг бол шалгуулахын зүйтэй гэж үзэж байгаа учраас хариултаа тэмцэх гадрын дарга инх чаргал шүүхийн ерхий зөвлөлийн дарга Лондонд орж шүүхийн ёс зүйн хорооны дарга Эрдэнэ цогт нарт хандж байгаа. За мөн одоо ерхийлэгчийн тамгын гадарт хандж байгаа нөгөө томилдог субъект гэдэг утгаар нь тийм ээ. Харин улсын дээд шүүхийн захиргааны тэнхмийн тэргүүн Батсуур шүүгчийн тухайд мөн л Эрдэнэт үйлдвэрийн 49% холбоотой хүний хүүхэд нь юм байна. Эрдэнэт үйлдвэрийн 49% худалдаа авахдаа 9-10 компаниар дамжуулан мөнгө угаасан байж болзошгүй гэж үзэж байгаа. Тэдгээр компаниудын нэг болох United Energy гэх компанид Батсуур шүүгчийн ав 4 жил ажилласан байна. Захиргааны хэргийн шүүхтэр засгийн газрын шийдвэр удаа дараа ундаг нь хин нэгэн шүүгчийн ашиг сонирхлын зөрчил явж явах магадлалтай тул шалгуулахыг хүссэн гэдгээ засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга онцлээ. Өөтегөр энэ Батсуур гэж шүүгчтэй холбоотой худалдаа хөгжлийн банкны талд одоо илт захиргааны иргэн шүүх одоо гарч ийн гэдэг өөр бас баримтууд байна. Жишээлбэл Багнуур хувьцат компанитай холбоотой лицензийн асуудал гарч ирж байгаа. За мөн одоо бусад ийм асуудлууд байж байгаа. Тэгэхээр Батсуур гэдэг шүүгч ер нь яг ямар хэргийг хянаж шүү, ямар ашиг сонирхлын зөрчлүүд байв, авилгал авсан уугүй юу гэдэг талаар бас юм мэдээлэлүүд байна. Тэгэхээр энэ зүйлийг одоо тодруулахын тулд бас авилгалтад тэмцэх газарт бол хандхан зүйтэй юм аа гэж бодож байгаа. Монгол улсад хуулийн байгуулгын завхрал дээцэгтэй хүрснэг сүүлийн үеийн жишээнүүдээс харж болно гэдгийг тэрээр онцлээ. Тухайлбал нөхөр нь хэрэгт орсны төлөө эхнэрт нь бэлгийн дарамт үзүүлсэн саксай прокурорын бичлэг олон нийтэд ил болсон. Мөн зориг гасны амиг хүнээсэн хэрэг шүүгч нь өөртөө зохиомл хэрэг үүсгэн хэрцгийгээр гимгүү иргэдийг эрүүдэн шүүж хүчээр ял өөрүүлсэн. Хувийн компанийн хууль бус худалдаа авах ажиллагаа шүүх прокурор дээр ундаг гэх мэт шүүгч прокурорудтай холбоотой асуудалтай цаашаа засгийн газар тэмцэх болно гэдгийг тэрээр хэллээ.